Хар хором гэж миний хүн мэдэх үү? За, одоо энэ Юнагийн захиаг амсъя. Бас эвгүй л юм байна тий. Аа. Hard Rock-ийн бургер айгуу гоё байсан. Тэгээд ер нь Hard Rock-ийн бургерийг идтаа гэж зөндөө явж байсан. Тэгээд одоо идэх гэж байна. Тэгээд төмс нь жоохон хүйтэн байна жаахтай. Тэгээд бургерний амт нь ямар вэ? Одоо муудаж сайжирч үзье да. Миний Чиний бургер ямар вэ? Миний бургер. Юу гэлээ сая ямар бургер гэлээ? Классик руу ямар. Одоо миний болохоор тэмээ тэгээд хоёр юутай л авсан. За, чи үдэж байгаагаа мэдчих. За, одоо энэ утга тэрэг үл идчих гэж. Яг юм хүйтэн нэлээд байгаа юм уу? Мах нь уу? Миний мах нь бол зүгээр. Банан бургер. Энэ нөө наадмын амралт гээд яатсан байлаа. Бүх юмнууд нь дууссан. Тэгээ гудам кофе захиалсан чинь кофений үр байхгүй. Өчигдөр түлээж орсон чинь хутга байхгүй, юу байхгүй гэдэг. Тэгээ энэ сая наадмын 10 хоног амралтаар ер нь их газрууд амарцгаагаад ямар ч supply болсон юм шиг байлаа. Нөөц болсон юм шиг байлаа. Тавг байхгүй. Аа, гоё юм. Ер нь Монгол мах амттай гэдээсэн. Ер нь жигнийх анзаарахгүй байсан чинь ер нь бол амттай. Энэ энд ирсэн зөндөө идэнэ гэж бодож байна. Ингэж олж муу юм. За, ямар ч Hard Rock-ын бургер нэг юм байна. Баярлалаа, баяртай. Дараагийн хоолнд шууд залгаад орно. За, дараагийн хоол. За, Юнад ирсэн. Энэ Солонгос хоол. Түгжрэл нь гэрийн хажуу талд ороод ирлээ. Кимбап. Анчаанууд. Өнөөдөр шүдээ янзлуулсан хамаагүй зээлж болохгүй. Болгоомжтой идэх хэрэгтэй. Зөөлхөн юм идээрэй гэсэн. Тийм, зөөлхөн юм идээрэй гэсэн. За, амсъя. За, чи нэг аппетит хөдөлж идээч. Аа, яа нэ. Мм. Амт нь гоё юм. Мм. Аа, живг бүлгөөгээ тийм камжад юм юу лээ. Аа. Тийм, миний кимбап. Манай айгуу зөөлхөн гоё юмтай. 자기 아파트 그 누구랑 막 쓰게 하다가 뭐 Таалагдав. За, тэгээд дуусахаараа оноог нь өгнө. Өө, юм орж байсан юм уу? Би бараг зодчихлоо шүү дээ. Эхний хоолоо бараг идэд бас чи хоёр дахь хоол нэлээ. Энэ холимог тахиа юм байна. Эртний мэдээгүй. Амтаж үзье да. Эрхэсээр амтлуулах юм уу? Тэг. За, одоо энэ Юнагийн захиаг амсъя. Ямар юм? Мм. Амттай. За. За, тэр гоё амт юу та юм? Энэ бол нэг халуун байхаа. Халуун. Халуун амтахгүй. Аа, тийм, халуун биш. Мэдэхгүй. Ингээд нэг энгийн дахиад Энэ байна. Энэ арай гоё юм. Надад бол энэ гоё. Энэ арай гоё. За, энэ дээрээс хамгийн гоё нь аль вэ? Тийм, гурван мах тэгээд ийм тахиа идлээ штэ. Тахиа. Тахиа хамгийн гоё байна. Кимбап нь бас их гоё юм. Ер нь эдний амт нь айгуу дажгүй болчихож. 2 жилийн өмнө айгуу нустай. Тэгээ 2 жилийн өмнө харахад ер нь жоохон тийм юм байсан чинь тогоо чинь шалгагдсан юм уу? Менежментээ сайжруулсан юм уу? Амт нь ер нь их дажгүй болчих. Одоо. За, ихэс ASMR хийж үзүүлнэ гинэ. За. Энэ ASMR болчлоо. За, bye. Юу вэ? Хаана явдсан вэ? За, гурвуулаа алтан гац хар хоромд ирлээ. Хар хором гэж миний хүн мэдэх үү? Юу ч мэдэхгүй юу юм? Хар хором гэж нөгөө Чингис хааны үед Улаанбаатар нийслэл нээсэн. Чингис хааны үед юм уу? Чингис хааны үед хар хором байсан шүү дээ. Тийм. Тийм. Тийм хэдүүлээ орцгооё. Бид хэд нөгөө дахиад эрт ирдгээр эрт ирсэн 12-оос онгоож байгаа. 12-оос угаас хүн байхгүй. Тэг чи энэ миний хараач. Энэ мэдэхгүй. Дээр үед ингэж хаалга тогшдог байсан. байгаа байхгүй юу? Оо, smart lock тийм шүү. Аа. Smart lock тийм. За. Энэ хар гурван гэж байгаа хта тий. Монгол бичиг, монгол бичиг минийх үү? Аа. Ээж аав ер нь наач Монгол шиг муутай энэ Монгол гэж л ах шиг байна. Аа, Монгол гэж байгаа юм уу? Энд юу вэ? Энэ юу вэ? Нэг Монгол нэг энэ чи граффити юм шиг. Граффитигаар хийсэн дотор хийсэн. Энэ модыг харлаа. За, энэ юу энэ нааш? Энийг мэдэхгүй. Мөнгө. Мөнгө. Энийг гэрэг гэдэг. Чингис хааны үед Чингис хаанаас хойшоо заяо энийг авч явж байгаа юм бол хаан явж гин гэсэн үг. Чи энийг үзүүлэнгүүт шууд чамайг хаантай адилхан Represent хийж байгаа гэсэн үг. Төлөөлж байгаа. Ийм гэрэг барьсан хүнтэй муухай харьцах юм бол чи алуулна хаан гэсэн үг. Аймар угаас энийг үзүүлэх юм бол шууд хаан биеэр явж гин гэсэн үг. Тэгээд шууд ингээл очир мочир дараал хоол моол өгөөл ингэж мэнгээл явдаг. Тэгэнгүүтээ энэ хоёр нь заяо энэ юу вэ? Энэ цагаан хар хоёр. Юу юм шиг харагдаж байна. Ус. Энэ болохоор морины сүүлээр хийсэн заяо. Адууны гэх юм уу? Адууны заяо. Тэгэнгүүт энэ юу гэдэг вэ? Гингүүт энийг бариад явах юм бол энэ болохоор энэ тугийг бариад явчих юм бол байлдах гэж байгаа гэсэн үг. Дайны хар сүлд юм шиг байна. Тэр нь болохоор энхийнх юм шиг байна. Юм шиг байна. Заав нь худлаа ярьж бас магадгүй заяо. Тэгэнгүүт энийг чи ямар мод гэдэг лээ? Мөнгөний мод гэхгүй юу? Биш юм, мөнгө биш. Интерьер нь аймар гоё тэс. Дээрээс бас нэг өн хийсэн юм шиг байна те. Өн хийсэн юм шиг ээ. Тий. Тэр дээд талын гурвыг харж байна уу? Тэр дээд талын тэр гурав гэрний цаана камер гэдэг. А тэрийг үү? Иди сюда. Иргэсэн. Энэ болохоор Ариуна, Эрос Ариуна тоглолтоо үзэх гэж байгаа. Цэнгэлдэх хүрээлэн дээр юм байна. Манай хүүхдүүд юм тайлбарлаж гэсэн чинь Гүүгээ явцсан уу? Тийм, сонирхол нь буурсан яваад гэж. Оо за. Хоёулаа тэгэл өөрөө л цааш явчих. Энэ чи ямар мод гэдэг лээ? Нөгөө юунд хийгдчихсэн? Од мөн дээр сонсч байсан бол яачихсан юм даа. Энэ ч бас бүр гоё юм шүү дээ. Ваа. Энэ болохоор хүлээн авалт нөгөө нэг юм олон хүн захиалга махиалга гэхээр орж ирдэг гэсэн. Тийм байна. Монголын нэг өдөртөө төстэй энэ гэхдээ арай өөрөөр хийчих тий. Тийм биш юм биш юм. Зураг мураг сүртэй гоё юм тий. Яасан гэнэ? Нөгөө та хоёрыг алдсан ханаагаа ингээд. Аа чамайг зугтаа явчлаа л гэж бодлоо. Үгүй нөгөө та би тийш явсан. Тэгээ ингээд. Дээд нь ингээ гоё Монгол гэр шиг хийсэн байгаа л дээ. За энэ нэг юу гэдэг лээ минийх үү? Энэ юу лээ? Чи нэг уншсан шүү дээ санаж байна уу? За бууд. Noble Eightfold Path. Тоон гэж Монголоор тоон. Тоон. Энэ тэгээ тэрний тэр мод ч байгаа сте. Энэ тэр ном харагдаж байна. Ингээ хараа хааны ордон энэ нөгөө нэг Хубилай хааны үед юу чи манайх чинь capital Бээжинд байсан биз дээ. Нүүлгээд Бээжин рүү очсон. Яагаад тэгэхээр нөгөө Central Asia-г бүгдийг нь атцсан баттсан эзэн болцсон болохоор нөгөө нэг юунаасаа яах гэж хэцүү. Хар хорионгоосоо Бээжин рүү явуулаад, хойшоо явуулаад, Самарканд руу явуулаад тэгэнгүүт нөгөө нэг төвд нь байх гээд Бээжин рүү нислээ шилжүүлсэн. Тэр хардаа яас мэлхий тэр чи яг тэнд байна. Тийм байгаа сте. Яг Хоёр яриагаа яг тэнд байна. Яг тэнд тавьсан байгаа. Энэ тэгээд манайхан луу муу хийцэн тий. Манайх ч лууч уул нь хятадын бэлэг дэмдэг үстэй. Харин тийм тэр мод ч манайх муу юм уу? Эсвэл яг хар хоронгийн үед хар хоронгийн үед ийм мөнгөн мод байсан байхаа. Тэр юуг нь нөгөө Унгарын уран барималч хийсэн мийсэн гээд нэг юм яриад байдаг шин. Хар хоронгийн үед. Тийм Европоос яасан. Өө хайдаа тэр манай хэн чинь биш аялагч чинь мөн биз дээ. Марко Поло юу? Тийм. Муу юм уу? Хэн гинүү? Рибрук гинэ. Энэ Цезар үү? Ийм хүн харахаар л Цезар санагдаад. Giovanni da Pangil Carpina. Их Монгол улсын хааны өргөөнд холд хөл тавьсан. Энэ нөгөө мөнгөн модыг чи хийсэн хүн чи Карпина юм шүү. Сербийн дээд хамб гинэ. Хүүхдээ айгуулаа тайлбарлаадсан тайлбар нь бичсэн байна. Эсвэл за эхлээ эсвэл та цагаан тугаас эхэлчээ заяа. Цагаан туг чинь нэг байд юм байна. Тэгээ амар амгалан инх 51 бэлэгддэг юм байна. Тэгээ тойроод нийлүүлээд нөгөө нэг наадмаар яваад байдаг шүү дээ. Эсвэл цагаан туг гэдэг. Тэр чинь яадаг юм байна. Тэгээд хар сүлд нь болохоор манайх нэг удаа Чингис хаан ялагдаад хар сүлдээ дахиад тахисаас хойшоо нэг ч ялагдаагүй. Ер нь бол бусдыг айлгах зорилготой. Ер нь манайх ингээл хар сүлдээ тахисан байвал тэгэл нөгөө дайсны тал бол жижиг юм байна. Тийм байна. Дайнд орох, улс орон нүүмэн самуун дэгдэх гай барьцад өвчин зовлон тохиолдох зэрэгт хар сүлдийг тахина гинэ. За. Юм байна. Дээшээ гарч үзмээр За байна. тэгээ. Дээшээ лифтээр гарна. Лифт мифт тансаг юм а тий. Энэ шувуу мууг нь хардаа. Тийм байна. Get out. Өө, энэ алтан гац шүү дээ. Алтан газ чинь хойд зүгийг дандаа зааж идэг лөө. Тийм шүү дээ. Алтан загас. Алтан гац. Алтан гацыг чи хараад таних уу? Таны шүү дээ, аймар тод гэрэлтдэг үст. Чи од яриад байгаа юм, хүн яриад байгаа чинь. Юу яриад байгаа юм бэ? Царайг нь харсан бол. Лифтний толинд айл хөтөж байгаа. Энэ хаалганы ард талд юу хүлээж байгаа гэж бодож байна? Тадаа! Аа. Яа. Энд юм бэ те? Ийшээ ийм өрөөнүүд. Манайхан гэхдээ дээр үед ингэж маск гээд аа за шал нойтон шүү гэнэ. За, ойлголоо гэж. Энэ юутай юм бэ? Манайхан дээр үед ингэж маск засах зүүдэг гэсэн юм. Мэдэхгүй. Дахилгаад орогцоо энэ сонирхож л явна. Сонирхож л. Ингээд дээр гоё юм. VIP-нүүдэнд яваад явчвал бас өө энэ дээдлийн таазаа ингээд гоё тэнгэр шиг хийчихээр яасан гоё юм те. Ээ гөх тэнгэр гээл явчихвал бас сонирхолтой л юм те. Тэгээ ингээд бааtruуд хамгаалаад байж байгаа юм байна. Бас тэгэхдээ ийм биетэй хүн зогсож бас эвгүй л юм байна те. 2 м гарна уу? 2 м жигш. Биш, энэ жанжин баатар нь. Өрөөнүүд нь юм гоё юм байна. Зөө зөө. Энэ чинь бас Ази хоол, Хятад хоол. Янз янзын хоол гардаг юм байна. Тийм, ганц Монгол хоол биш. Олон төрлийн хоол гардаг юм байлээ. Хятад хоол мол байлээ. Өө, нөгөө дахиад 12 жил үү? Тийм, 12 жил. Оо, ямар гоё өрөө вэ тий. Йоо, ямар гоё кондишн тийм бэ. Их хаадын чулуу. За, алтан гэрэгч энэ дахиад явж байна. Тэгээ юу гэж байна? Хэн хэрэглэдэг байсан бэ? Би тэгэхдээ зөв л хэлсэн юм байна. Тэгээ угаасаа хааныг алтан гэрэгтэй явж байвал хаан мэт хүндлүүлэн дээрээс нь очоод хотын захирагчаас нь шууд орон байр, хоол хүнс, морь унаа буудал авах эрхтэй гэнэ. Эрх нь тийм байна шууд. Чи мөнгөн гэрэг уншицсан уу? Тэгсэн. Зуун чатны албан. Манайх энэ алтан гэргээ олдоод алдсан мөлөө. Нөгөө нэг дээр үед гадагшаа гаргацсан юм шиг л шүү дээ. Нөгөө 1900 нөгөө 90-ад он 90 оноос хойш манай түүхийн үзүүр юунууд их гадагшаа зөөгдсөн гэж ярьдаг юм шиг байлээ. Би бас огт мэдэхгүй. Гэхдээ учрыг мэдэх хүмүүс тэгж ярьдаг юм байлээ. Шуум сонсох нэ. Энэ бол хөөрөг. Бид хоёр хуримаараа аймар гоё хөөрөг авсан. Тэгээ тэрийг одоо 13 дахь жилдээ ярьж байгаа. Ээжээсээ ярьж лээлээ. Хүүхдүүд ирсэн гэж хэлнэ. Бид хоёр хуримаараа хөөрөг өгнө гэсэн. Тэгээд гар дээр бол аваагүй. Хөөрөгнийхэн барааг бол хараагүй. Оо, энэ морин хурууд мэт шүү дээ. Үгүй, наа чи хун хуур байна. Морин хуур байна. Энд бол хүн хуур байна. Оо, хүн хуур анх удаа харлаа. Тэгээ бусд нь морин хуур юм биш үү тий? Тийм ээ. Nice. Гэтэ миний морь бол гэхдээ сүртэй юм байна үү? Хааж явсан. Морь жилтэй. Луу. Чи тэнд байх шиг. Тэгээ би ч дандаа за яах вэ яах вэ. Энэ ямар гоё ингээд сууж байгаа эргүүлчдийн тий. Аль над будаага явуулаад хаа гэл. Тийм шүү дээ. Урд дандаа хоолнууд нь. Харин урд руу хоёр удаа л очиж байсан. Хоёр гурван удаа л очиж байсан. юм байсан. За гоё хоол идэх үү. Тэгээ да. Цай айгуу гоё. Аа, мөнгө аяган дээр тийм байна. Аймар гоё хийцтэй цай. Тэр олон домбыг олон сартай цайнууд ийгээд авчирч. Гэхдээ энэ домб момб гэж юу ашиглахгүй айгуу удчихжээ тий. Халуун савл гэж ашигладаг байсан мэт. Зөөлөн. Зөөлөн. Ингээд л юм уу? 15, тэгээ дахиад дээр байгаа тэр чинь нэг 25. Эднийх бол ингээ 25 домбтой 103 аягатай юм байна. 108 аягатай юм байна. Аяган дотор нь юу байна гинэ? Алтан гац. Алтан гадас. Хоолоо шууд хийж өгдөг болохоор 20 30 минут хүлээн шүү гинэ. А, ширээ номер 8 гинэ. Манай 8 8 юм уу? Үгүй биш, энэ юун дээр ингээл энэ хоёр итгэчихэж байгаа байхгүй юу? Л аяган дээр итчих үгүй. Хорвоотой танилцж л явна да гэдэг чинь юу байна гинэ? Хулгана байна. Тэр чи харуулаач тэгээд. Энэ хулгана яасан бэ? Яана гараараа барьц. Одоо тэгээ угс дууссан шүү дээ. Хулгана таг нь 12 жилтэй юм шиг байна тийм. За, яасан бэ гэсэн чинь би ингээд орой унтахдаа ингээд нэг би ийм сандын ээжээс ус ууя гээд тэгсэн чинь ээж зүгээр зүгээр чи унтчих чамайг унтчих чинь ам цагаан хулгана ямар ам руу чинь сүү өгнө гээд тэгээ унтуулчихж байгаа байхгүй. Одоо тэг боддоо унтчих хулганы амандаа сүү авчираад надад өгнө. Өстө заваарсан юм болох нэ. Йоо. Тэр балга ус өгчин л эцтэй. Орондоо шээчээд идэг байсан юм болов. Унтахад бас хэрэггүй гэн. Зөөгчнийхөө хувцас нь унаач хүүхдүүдийнх шиг юм байна гэж ээж хэлсэн. Галт гарлаа.. Хошуур ирсэн. Аймар том байна, чи авдаа байна. За л аваач. Аймар том хушуур байна. Та нарт дэлгэж үзүүлэх үү? Ийм том хушуур байна. Чи гараа ингэ те. Оо, чиний алганаас том. Том хушуур байна те. Тийм. Гой нар сар гэрэлтээгүй хушуур байна те. Нар сар гэрэлтээгүй хушуур байна. За би амсъя. За. Би хушуур идэхгүй. Идэхгүй юм уу? Гоё хушуур байна. Маханаа. Аха. Таассан. Бууз. Бууз идсэн. Үгүй бууз гараараа барьж идвэл гоё идэх шүү дээ. Тавгаа өртүүлж байгаа. Би тэгэхдээ ингэ дээр ингээд шүүс нас гарч байна. Тавгаа өртүүлж шүү дээ. Хүүстэй шүүс нас гарсан. Гэтэ айгүй том юм дээр бас бууз нь. Сайхан шүүсийг нуугаад. Гоё амттай бууз юм. Гоё салат юм, хуушуртай салат л гоё юм дөө. Гоё амттай бууз юм. Намайг таалагдж байна. Яг нь ингэж тавиад идэм бол битгий битгий гэж хэлэхээр Сонгино битгий тавиулаарай гэсэн. За гэсэн, тэгээд сонгинтой л аваад ирэх юм да. Оо, битүү цацсан биш тий. Йоо. Ингээ газар ингээд идэв. Энэ сонгино, энэ ногоон сонгино мөн биз дээ. Ногоон сонгино биз дээ. Биш шүү дээ. Амттай та ногоон сонгино мó? Биш юм уу? Аа, биш шиг. Ногоон сонгино биш үү? Биш, зүгээр энэ Мөн шүү дээ. Биш юм уу? өөрийнхөө сонгино. Тэгэхээр энэ эднэр нь бас юу юм бэ? Сонгинтой л биш дээ. Аа, тэр түүдэг лээ би. Ингэмээргүй байна. Муу сонгон муу. Надад бол хуушуур буузны амт аймар таалагдлаа. Мэр гоё юм. Одоо шарсан өвчүүгээ эдийн өгдөг чинь сонгоны түлгээд аваад ирсэн. Аа, Энэ өвгөн мах уу? Өөхтэй мах. Би нэг өөхтэй талыг авч ирээс махыг авч ирнэ. Цагаан байвал өөх, бор байвал мах. Нэг аймар гоё. Амд ороод дуусна. Өөх юу н ямар алаглаа гэдэг шиг. Гоё. Дороо ногоотой байна. Жогоор шүхэл. Nice. Энэ гурил нас нөгөө нэг гоё жигнэсэн юу гэдэг лээ, шүлэн дээр ингээ гоё тавьсан гурил. За, яасан. Залуу байхдаа яадаг гэсэн? Иймэрхүү мах цахыг бол бүтнээр нь аваад шууд эвдээл эвдээл жижиглээ жижиглээл Өөрөө юу? Тэгэл тэгэл гурван тэгэл хөлтэйгөөл нэг нэгээр нь өөрсдөө янзлаа. Одоо чи харин бүр юу ячиж шүү дээ. Эвдүүлэл ойртоод махаа захиалах юм бол яаж юм? Тийм жижиг, тий бэлдээ ястай, ясгүй ялгаа тийм ястай, ийм ястай хонь хүрээ сайхан бүр жижиглээд ингээд үйлчилгээ ойрцсон байна. Гялцуулд юм байна уу чи юу чи түрүүнээс хойш ухаантай байсан. Миний хутган байсан. Тэгээ бараг би юу ячмаар санагдаад сая тодгүй ингээд би бараг нэг өстэй юм гялгар одоо юм бэлээ бэл бараг авч байгаад жижиглэчихдэг юм билүү гэж бодчихлаа. Гоё яриач. Энэ нөгөө нэг юу яадаг юм шүү дээ. Бээжин нухас юу яадаг шүү дээ. Тогооч нь хүрч ирээд өөрөө жижиглээ өгдөг шүү дээ. Махыг ингэж тавиад жижиглээд тэгэнгуутаа ясыг ингээд өгдөг шүү дээ. Бараг тэр шиг үйлчилгээ байх гэдэг шүү дээ. Тийм ээ. Гоё хийж байна. Баярлалаа. Тий. Дөрөвдүгээр тэгэхдээ сонгинтой байна миний хөө. Хаашаа? Сонгон дөрөв чарсан. Сонгингүй дөрөвдөг гэж юу байх вэ? Гоё. Миний хөө. Ихсээ юм идчих юм уу? Цацсан нэ. Цацсан уу? За ээж одоо үнэлнэ. Хуушуур 1-ээс 10. Хуушуур 10-аас 11 гэж болох уу? Тийм ээ, гоё хуушуур байсан. Ер нь бол 10 10. Бууз. Бууз бас 10 10. Тэглээ гоё бууз байлаа. Тийм. Өвчүүний мах. Өвчүү ч гэсэндээ бас 10 10 л юм да. Энэ гоё л байна да. За чиний үнэ. Цай яг уу юу? Цай нөгөө ээж нь давс багатай уудаг болохоор жоохон 10-аас 4 5 л байсан. Давс багатай. Давс ихтэй уудаг хүмүүст бол гайгүй биш үү? Тийм, ер нь бол Гэхдээ сүү нь Монгол сүү яг мэдэгдэж байна. Идэхэд гал тогооных нь хажуу сууджээ. Сонгины төлөхийн гэсэн чинь энэ тогооч нь яагаад яач баа л гэж ах шиг байна. Холын буцаагаал бариад зүг чинь тэгэл ороод хэлсэн мэстэй тэгэл түүжил хөгжлээ. Тэгээд өөртөө л илүү ажиллах юм. Тэгээд буруу муруу юм өгж дахиж хэлэгж ивэл арай анхааралтай хандах байх үү гэж бодож байна. За тэр яг. За одоо хуушуур. Хуушуур. 10-аас 8. 9 8 8. За 8 9 энэ нэлээд өндөр. Аймар гоё. Бууз 10-аас 6. 6. Ээж гайх чи юу гэсэн үг вэ? Ийм буузыг яагаад 6 гэж байгаа юм бэ? Гоё энэ, гоё энэ, гоё энэ. 10-аас 6. Өвчүү. Өвчүү 10-аас 8. Бас гоё юм. Аймар гоё. Цай. Цай 10-аас 8 мó. Би нэг давсархаг уудаг. Тэгээд гоё хийцэлцэн гоё яг амттай 10-аас 8. За. Надад бол хуушуур 9, бууз 9, өвчүү 8, цай бол би нэг 5. Би бас надад бас жоохон давсан нэг санагдлаа. Яг халуун наран уух юм бол яг уу гайгүй. Гэхдээ л надад бол жоохон давсан нэг байлаа. За тэгээд үйлчилгээ орчин үнэлье. Үйлчилгээ бол надад гоё юм, хөөрхөн байна. Яг уу нэг сая сонгинон дээр л 10-аас нэг 7.5 ма болгочихлоо. Бусдаар бол ингээд хүү тэгээд хүү хэрэгтэй бол дуудаарай, та сайхан хооллоорой, тавтай тухтай хооллоорой гэд. Мах янзлаад хэрчээ би сая ингээд ухамтцаан зогсож байсан байхгүй нэг маслын хутгаар аа өөрийгөө өмөрөөд байгаа шүү дээ. Тэгээ чинь аль би янзлаад тэгээ бээлий өмсөөд хутгатаа өрөөд ирж байна. Тэгээ гоё ястаа янзлах юм уу, ястаас шал юу салгах юм уу гэд хоёр янзлаад өгчөж байна. Тэгээд Тийм, зөв чинь айгүй хөөрхөн байна. Тийм. Орчин бол угаасаа ярих юм алгүй тий. Тий. Орчин төстэй жинхэнэ 10-аас 11 өгч болох уу гэдэг шиг тий. Орчноос 10-аас 10 10. Дуу нь ч гоё байна. Тэгээ нөгөө нэг засал чимэглэл ч бас гоё байна. Тийм. Ёстой гоё юм байна оо. За ээж бас одоо тийм л үстэй. Тий, орчин 10. Дуу хөгжим бас 10, үйлчилгээ дажгүй байна. Гоё газар байна. Гоё газар байна. За тэгээд Хулан бид хоёрын нөгөө нэг захын дор бичсэн комментуудаас харж байгаад бид хоёр аль болох ойрхон байгаа газар руугаа орлоо. Тэгээд энэ бичлэгээр part 1 орж дуусж байгаа. Тэгээд одоо нөгөө нэг үнэнийхээ мэдээлэлийг оруулчихна. Тэгээд одоо маргаашаас амралтандаа явж эхлэх гэж байгаа. Та хэд аймар гоё сюрпризтэй. Сюрприз юу вэ гэж асуух гэж байвал хариулахгүй. Гэхдээ аймар гоё сюрприз байгаа. Юу? За Юу тэр бичлэг хийж байгаа охин хүртэл тэрийг мэддэггүй наасан. Надад байгаад үгүй. За тэгээд за тэгээд зарим анхны бичлэгүүд жоохон гиндээд үнэ мүнээ яхаа мартаж зартсан нэг тиймэрхүү юм байгаа. Яваа явандаа тэгээд үнэлгээ үнэ мүнээ хэлээд явж байгаа ээж тэгээд хоолноос гадна үйлчилгээ орчныг бас үнэлээч гэж сая хэлсэн. Тэгээд сайжрах байгаа гэсэн чинь бараг ихэнх хоолны газар орчихвуу да яач. За баярлалаа. За бай. Part 2-оор уулзъя..